Өглөөний мэнд хүргэе. Сайхан амарцгаас нь үзэгчтэй. Будрах цасан гоёлтой орчлонгийн гойлролд боммуудыг шаргуулах тэнгэрийн мөнгөн заадснаас болор эрдний чимхтэй сүлд ногоо модноос баярын жавхаа дүүрэн шин он шин жилэрлээ. Улиран одож байгаа хуучин амжилт бүтээлийн чин эзнэн мэж гэр дүүрэн ад жаргал авчирвуу. Шинэ жилийн баяр догтлол дүүрэн хүн бүхний хүсэн хүлээдэг цаг хугацаа билээ. Ад жаргал, хайр дурлал, инээд хөөргээд хамаг бүхний илэрхийлэл болсон шинэ жилийн баяр өнгө нэмсээр цасан ширхэг шиг бодрон ирж байна. Өвлийн өвгөн, цасан охин, цаа буг гээд шинэ жилийн баярын бэлэгдэл олон байдаг нь гайхалтай. Аялгууц сайхан дуу хуураар гэрийг чинь чимья. Баярлалаа. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан хайрын дууч Pop Diva Сэли буюу Serchmaаг зочны хэсэгтээ орж байна. За шинэ оны баярын мэнд хүргэе танд. Шинэ оны мэнд хүргэе. Нийт үзэгчдээ бас шинэ оны өглөөний халуухан мэндийг хүргэе. Та хоёр маань их халуухан улаан гоё харагдаж байна. За баярлалаа. Харагдаж байна. Баярлалаа. За баярлалаа. Таныг бол хайрын дууч гэдгээр юм бол манай үзэгчид бол андахгүй сайн мэднэ те. Түүнээс гадна бас үзэсгэлэн тэгвэл дээр гоо сайхан ийм бас бие сайхан гоё авч явдаг. Энэ талаар мэднэ. Ер нь дуу хоолойн танд юу өгч чаддаг вэ? Шинэ он болгонд одоо за айл гэрхийг бас чимгэлдэг, албан байгууллагыг чимгэлдэг, амьдралыг чимгэлдэг энэ дуу бол яхаа аргагүй шинэ жил ирлээ гэдэг дуу маань байгаа. Энэ дуу маань 2005 онд төрж исэн.
Тэгээд одоо дуулаад нэлээд олон жил болцсон байна. Дөнгөж сая та бүхэн маань үзэгчид маань цоо шинхэн хувилбараар нь те жаз хэлбэрээр бас сонсож одоо та бүхэндээ шинэ оны бэлэг болгон барьсан байгаа шүү. Таныг ер нь өнгөөр зөөрлөвөл тийм ирч хүчтэй, улаан өнгө санаанд буудаг л. Таны дотны хүмүүс ч бас таныг цоглог ирч хүчтэй гэж тодорхойлдог юм байлээ. Ер нь та өөрөө ямар өнгөнд дуртай вэ? Би өөрөө цэнхэр өнгөнд дуртай, бас цагаан өнгөнд дуртай, ягаан өнгөнд пинк ягаан өнгөнд дуртай байгаа. Улаан өнгө ч гэсэндээ бас гоё л шинэ жил бол ягаад гэвэл бас те цоо шинхэн одоо шинэ айл одоо гэрийн хаалгыг туршиж ийн гэдэг үүднээс бүх юм цоо шин болдог, бүх зүйл шинжлэгддэг гэдэг утгаараа одоо аз жаргалыг бэлэгдэж бас гоё улаан өнгөөр бас та хоёртойгоо адилхан гангарлаа. Баярлалаа. Үлрэн одож байгаа 2019 он таны хувьд ямар амжилт бүтээлээр дүр өнгөрсөн бэ? Дурсамжаасаа хуваалцахгүй юу? Монгол эх орноо тойрлоо, 21 аймгаар бас явлаа. За ийм сайхан он жил байлаа. Тэгээд ер нь бол дуулаад 20 жил болсон байна. 20 жилийнхэн босгон дээр эх орноо тойрно гэдэг бол миний хувьд бол маш их одоо хүч өөрийнхөө одоо хувьд хөлмөр гаргаж те одоо тэмүүлж, зорж, хүсэж одоо хийсэн байгаа. За тэгээд дээрэс нь 20 гаруй шинэ дуу уран бүтээлийг хийлээ. Цоо шин цомгийн одоо ажил бараг бэлэн болцсон байна гэж болно. За тэгээ 2020 онд мэдээж бодож сансан төлөвлөсөн зүйл маш олон байгаа. Тэрийг бол гоё төлөвлөгөөтэй, плантай бодож одоо зорж, мөрөөдөж бас хийх баха гэж бодож байна. Шинэ жилийн баяр хүний дурсамжийг сэтрээдэг гайхалтай баяруудын нэг шүү дээ. Та бага насаасаа дурсаач, бага байхдаа магадгүй шинэ жилийн баяраар аав ээжийнхэн өөх бэлгийг тэсэн ядан хүлээн суудаг байсан болов. Өнөөдөр харин өөрөө өөр хүүхдээ баярлуулах гад мөн догдлуулах гад суудаг болсон байх л та. За тэглгүй ахын мэдээж ээж хүн болсон болохоор те охтуудаа хоёр хөрхөө охинтой болсон одоо бурхны бэлэг өөрхөн хоёр охтойгоо баярлуулна. За мэдээж охтуудын маань баярлах хамгийн сайхан зүйл гэвэл гацуур мод гэдэг те гэр орноо сайхан гэрлэгээтэй чимэглээд гацуур модоо одоо чимэглээд за тэгээд ширээ одоо сайхан засаад сайхан хоол дүүргээд ширээгээ тойроод гэр бүлийнхаа хайртай хүмүүстэй сууд гэдэг бол гэр бүлийн одоо баярын нэг бол яхаа аргагүй шинэ оны одоо босго байгаа шүү. Тэгэхээр бага наснда бол мэдээж яг үүний адилаар ээж автагаа хамт те гэр бүлийнхэнтэйгээ хамт ширээ тойроод амттай хоолоо идээд зурагт маш их үздэг гэсэн л да мэдээж Монгол телевизийг хамгийн түрүүнд үзэл одоо баярын бишэл одоо өглөөний хөтөлбөр одоо үдшийн эмнэл бүр унтраа ерөөсөө Монгол телевизэл ерөөсөө үздэг байлаа. Ягаад гэвэл тухайн үед бага наснд нөгөө интернет, сошиал захим гэж байхгүй үзэх юм хомс ганцхан байгаа л телевиз, радио учраас бүх зүйл мэдээллийг авдаг. Кассетний хөгжмөр сонсдог байлаа. Тэгэхээр шинэ жилийн баяр гэхээр хүн болгонд л янз бүрийн сайхан дурсамжууд бол тодордог л доо. Бас санагдуулдаг те. За мандрын ч гэдэг юм уу эсвэл одоо шинэ цасан ширхээ гацуур мод гэрэл гоё чимглэл гэдэг энэ зүйлийг дурдж болох. Таны сэтгэлд хамгийн түрүүн буудаг зүйл юу вэ шинэ жил гэхээр? За шинэ жил гэхээр мэдээж өвлийн үгэн гацуур мод за тэгээ цав цагаан одоо цасаар гоёсон одоо сайхан дэлхий хангай тий тэр бол мэдээж нүдэнд буудаг. Тэгээд уран бүтээлчин учраас ер нь шинэ жилээр маш олон тоглолтуудтай байдаг. 31-нд аль болох одоо тоглолт авахгүй тий гэртээ байхыг хүсдэг байгаа. Тэгэхгүй бол гэртээ бас цаг зав бага зарцуулдаг. Ажилтаа 12 сар ягаад гэвэл ачаалттай сар байдаг шүү дээ. Гавьяат сараагч битэрийг сараагч маань Европоор явсараа би Германд тоглоод битэр яг шинэ оноо яг агаар дээр өнгөрөөжсөн онгоцсон. Яг нутаг буцгаал Монгол руугаа нисэж байгаа. Тэгэл онгоцсон дээр онгоцны үйлчлэгч ориглон дарс буудуулаад тий. За шинэ оны минь төргий. Тэгээ агаар дээр бас ингэ шинэ он гаргах бас сонирхолтой гоё юм байлээ. Бас хүн болгон тохиолдоод байхгүй юм шүү тийм ээ. Тийм тэгээд сараагч дээр юу нэс ойлч тэнгэрийн хүмүүс юм байсан. Тэнгэрлэг оршиход одоо ингэ шинэ оноо хийчлээ шүү. Тэгэхээр одоо тэнгэрийн хүмүүс боллоо доо гэж бас тэгж хошигнжсэн. Өнгөрөн одож байгаа 12 сард хэр их завгүй байсан бэ? Бас тань руу бай. За Serchmaa ирж дуулж өгөөч тэгээ чи байнгын завгүй байв уу? Тэглүү ахын байнгын завгүй байсан үе гарсан уу? Гарсан зарим нэгэн зүйл дээр одоо зарим үсэн гомдолцсон юм шүүс дээрээ. Бас та тэгээ гомдохгүй гэдэг үзэгчтэйгээ гомдохгүй гэдэгтэй. Өглөөрлөн босоод ингээл гараад ирлээ хамаг юм хаяад. 12 дугаар сарын сүүлийн энэ өдөр бол хүмүүс энэ ондоо юу хийж бүтээсэн, өөрийн дурсамжийг бүтээж чадав гэснээр боддог бахал та. Бид магадгүй хийсэн, бүтээсэн зүйлээ дурсамж болгоод тэнд мэдэрсэн мэдрэмжээ иргэн сандаг баг. Таны хувьд ээж хүн болоод их хүн болсноос хойш өөрийг хариуцлага илүү нэмэгдсэн баг. Үр хүүхдээсээ авч байсан хамгийн сайхан мэдрэмж юу байдаг вэ? За хүүхдүүдээс авсан хамгийн сайхан мэдрэмж гэдэг бол ээж хүн гэдгийг одоо мэдээд хүүхдүүд маань одоо эрвэж дэрвийгээ том болдог. 3 наснаас хойш хүүхд ухаан ордог те. Яг энэ үед ингээ ээж хайртай шүү гэдэг ч юм уу үнсэл надад халамж тавих тэр үед л
нүдний нулимс бөмбөрхөд бүр баярын нулимс бөмбөрхөд бүр хоолоо огшоод бүр хүзүү гараагаад бүр үнэхээр юм одоо өөр нэмгэн зөөлөн өгөөмөр нинжин тийм хүн болсныгаа бас ээж хүн болсны дараа мэдэрдэг юм байлээ. Надад ээжээ та ингээд амчин цангааштай эсвэл нэг ундаа аваад өгсөн ч гэсэн та таны ам цангаж байгаа юм чинь та эхлээд нэг балгачих гэдэг ч юм уу те. Яг ийм жоохон зүйлээс их одоо их хүн их баярлдаг юм байлээ. За тэгээд ээжигээ хайрлаа та ядар чинь орой ирэхэд нэг одоо гэрийн шахаа тавчгээ хүртэл ингээд төхүүлээд өгчих хэмжээний те өндөр өсгөөтэй гуталтай өдөр болгон та явж гин өдөр болгон хүн болгоныг баярлуулж байгаа юм чинь та бушуухан гутлаа тайл гэдэг ч юм уу те. Тэгэл үүдэнд ороод ирэхэд би айгүй баярлалаа. Тэгэл хурж ирэл горддаг хөвгтөд юу авчирсан бэ? Юу авчирсан юм бэ? Тэгэл одоо цөнхөө авахвал нэг энэ тентхийн бас баярын ширээндээс ганц хоёр чихэр авнаа. Тэгэхээр өөрөө эдэхгүй би таргалчихна гэлээ. Таргалчихна өвчтэй. Тэгээд цүнхнээсээ юу авчирсан бай гэхээр нөгөөдхөө гаргаж өгдөг ч юм уу те. Одоо ч нэг цүнх дотор хоёр чихэр явж байна. Тэр бол хамгийн сайхан мөчрөө тийм ээ. Ээж цүнхнээсээ гаргаж ирсэн зүйл юу ч байсан ч гэсэн хүүхдүүдэд хамгийн том бэлэг байдаг болоо. Харин тийм баярын ширээн дээр одоо бид нар ч уран бүтээлч хүмүүс болохоор маш их ингээл идээч уугаач гэл нэг хоол идэ ингээл нэг газар очих хоол идээд яваач гэхээр өө зүгээр гэл те. Хоол идэхгүй би таргалчлаа гэл. Тэгээд одоо нөгөө өөртөө анхаарлаа авахгүй бол бас хамаагүй те ширээ болгон дээр өдөрт 3-4 газар очиж байгаа болохоор идэж бас болдгоо. За тэгэхээр сайхан юм жимс идэхтэй бас хүүхдүүдэд бодноо. Хүүхдүүдтэй энэс идвэл гоё юм байна да. Өнөөдөр яг ногоон ус үзм авнаа. Өнөөдөр яг манго авнаа гэдэг ч юм уу те. Ягаад гэвэл одоо тэр бид нар ч нөгөө жимс ховор одоо үед өслөө. За дээрэс нь одоо манай Монголд чинь халуун орн биш те. Дөрвөн удиралтай юмар учраас ер нь бол хүүхдэд чинь бас ногоо жимс идэх нэрээ бусад орны хүмүүсийн хувьд бол арай тутмаг байдаг шүү дээ. Олны танил байх хэрэг хэцүү юу? Одоо таны ингээл гадуур явах орчин хүн болгол мэдж байгаа шүү дээ ер нь тий. Тийм тэглэх байхаа заримдаа ингээл нөгөө юм бөмбөгтэй малгай залгаа өмсөл тий. Заримдаа ингээл хамаагүй хувцлаад юм ботиг өглөөд яваад тэгвэл хүмүүс заримдаа танихгүй тайлбар энэ ямар үнэтэй энэ хэд хийж байгаа энэ төр гэж асуугууд хоолоогоор нь танилаа шүү дээ. Serchmaa шүү дээ гээл тий. 5-6 настайгаас урлагийн сургуульд, хийлийн сургуульд мэрэгжилттэй. Хөгжин бүжгийн сургууль гэдгээс анхнаасаа л ерөөсөө урлагийн хүн болох ёстой л хувь тавилантай байж тий. Урлагийн бүтээгдэхүүн яхаа аргагүй. Учираас одоо багаасаа тайзан дээр гараа явцсан болохоор ер нь бол юм олон нийтийн юм тий байх тэгээд ямар ч үед ерөөсөө санаа зовх зүйлгүй. Гэхдээ ер нь бол бас дуучин хүн за одоо манай Монгол одоо арт түмний маань одоо санал асуулгаар гаргасан одоо энэ дуучин pop diva гэдэг одоо энэ цол хүндийг бий болохоор өөрсөндөө бид нэр өгчөөд байгаа юм биш тий. Арт түмний санал асуулгаар гаргаж ингэж нэр олж авсан учраас Serchmaa өөрөө аваагүй шүү. Тийм цол хэрэгм энэ нэр хүндийг бас авч явна гэдэг бас учиртай тий. Учир жанцантай. Тийм учраас бас бүр хамаагүй ингээ хиппи байгаад байж бас болохгүй тий. Бас нэр хүндээ бодож бас өөрийнхөө нэр хүндийг бодож рок, pop, эстрад урлагийнхаа нэрийг бодож явахгүй бас болохгүйгээ бас цаад чинь бас бодноо. Serchmaa гэртээ бол одоо сайн гэрээ эзэгтэй. Өнөөдөр жишээ нь хийх зүйл маш их байгаа болоо оройн ширээгээ засаж ер нь амжсан төлөвлөгөө юу вэ? 12 сарын 31 болгонд загас шаарддаг. За тэгээд мэдээж баярын ширээ бид бүгдийн эздэг одоо бууз байна уу тий одоо нийс салаад, базааны салаад ч юм уу тий. Тэднэр нь одоо боломжоор тэгэл хий гэж боддгийн. Ер нь шинэ жил гэхээр хүмүүст маш олон дуу санаанд ордог штэ. Таны хувьд хамгийн түрүүнд санаанд ордог дуу ямар дуунууд байдаг вэ? Таны шинэ жилийн дуу магадгүй үзэгч болтны хамгийн түрүүнд санаанд бодог дуу болов уу? Тэглэх байхаа хүн болгоны л одоо аманд аялдаг дуу бас болж чадсан баха гэж би бас боддгийн. Энэ дууг бас зохиож өгсөн одоо хүчмэн зохиолч Санжаах энэ дууны үгийг бичсэн дуучин хэрлэн ахтаа бас одоо их баярлаа гэж би бас хэлж юусоо чаддгүй одоо энэ удаад бас хэлмээр байна. За миний энэ дуунаас гадна шинэ жилийн одоо шинэ жилийг санагдуулдаг, бодогдуулдаг дуу бол яхааргаас харан хамтлах юм байна тий. Сүүлд би төрөө дуучинтай хамтран дуулсан сэвскэрхэн цагаахан ширхгүүз сэтгэл тосын нүрлийг билэглээ. Тэгээд тэр дуу бол үнэхээр гоё. За тэгээд сараагчийн маань цастай гудамж антик шиг цайрч цацрах гэрлээ туяарч мишээгээд энэ дуу бол үнэхээр гайхамшигтай. Бидний бэлтгэсэн бэлгийг танд задлах гэж байна. Хайртай хүмүүсийн гэр бүлийн яриа гэдэг бол хүнд дандаа тийм сайхан дурсамжийг өгүүлж байдаг. Цаашид уран бүтээл хийх хөгийг бол нэмж байдаг. Тэгээд таны ойр дотны хүмүүс тань зориулаад сэтгэлийнхээ тийм нандин үгийг хэлье гэсэн. Тэгээд тэрийг тийм бэлэг үлдсэн байгаа бүгдээ хамт дэлгэцэнд үзэж сонсъё. За 1995 онд шинэ жил ирлээ гэж дуу маань зохиогдож
аян дугдууны маань үгийг Элкондор хамтлагийн дуучин хэрлэн үгийг бичээд аян би зохиогоо тэгээд Монголын хүүхдийн ордны дуулаачийн дуулангийн хүүхдүүдээр дуулуулж анх гаргаж ирсэн юм аа. Хэрлэн бит хоёр их олон дуунууд бичсэн л дээ. Булбранаас, залуунаас, хүүхэднээс гэдэг их олон дуунууд хийжсэн. Тэгээ шинэ жилийн дуун дээр хоёлоо бас нэлээх санал нэгдээд тэгэл дахилтан дээр нь бол ерөөсөө шинэ жил гэсэн дуунуудын үгнүүд ороод тэгж орж ирсэн. Шинэ жилийн үд ширхэг цасан аялаад шинэ амьдралын эхлэл шинэ онтойгоо ирлээ гэх. Яг тэр ерөөсөө дахилтан дээр нь ингээд дандаа явах юм байна гэдээ хоёлоо ярьж өгөөд тэгжиж тэр дууга хийж гарч ирсэн. Дууга бяцхан магтахад бол ер нь маш хөдөлмөрч. За ямар нэгэн дуун дээр ажиллахад бол ерөнхийдөө дуугаа бол маш сайн 100% одоо бичлэгэн дээр ч тэр хөгжим найруулгын ч гэсэн одоо анхаардаг дээр ч тэр маш сайн гүйцэтгэлтэй сайн хийдэг гэж үздэг. Тэгээд ер нь бол олон CD-нүүд хийсэн. Тэгээд маш олон тоглолтуудыг хийсэн. Мөн Монголынхаа нэрийг бол гадаадд бас нэлийн сайн зураатуулсан гэж бодож байгаа. Дуугийн тухайн дуугаа дуулуулах хүндээ өөрөө дуулж сонсгоо штэ. Тэгэхгүй бол ямар дуу нотоор нь бол хүн ойлгохгүй штэ. Одоо ийм шинэ жилийн тухай гэхлээр одоо нэг уур амьсгал нөгөө шинэ жилийн уур амьсгалтай гэж өөрөө бас дуулна. Тий. Нэг бодог дуулж үзүүлэх өгөхгүй. Хоолоос өтсөн байгаа шүү. Хоолоос өтсөн байгаа шүү уучлаарай. Хайлан орлоо ногоо модоо баярын хоёлоо зүйлээ жилийн үдиш ширхэг цасан хайлаа шинэ амьдралын эхлэл шинэ онтойгоо ирлээ Serchmaa дүүдээ 2019 оныхоо уран бүтээлийн ол цомгийг одоо ажил амьдралынхаа сайн сайхныг улам ахиулж 2020
2020 онд өшөө их илүү амжилт бүтээлийг бүтээж амьдрал ахуйтай сайн сайхныг бүтээгээрэй гэж хүсээд үүдээ шинэ жилийн баярын мэндийг хүргье. За ингээд бас нэг зүйлийг хэлэхэд мөн одоо маш их амжилттай явж байгаа. Тэгээд дүүг болохоор Монгол улсын гавьяат болоорой гэж хүсэн ирж байна. За ингээд дүүдээ бяцхан бэлэг бэлдсэн ингээд сайхан баярлаарай. Оо ямар хөөрхөн. Тэр бэлгийн хаана байна гэж. Хаана нэтэд ууцсан юм шиг тэгээд. Тэр бэлэг нь энд байна. За бүрэн бүтэн байгаа. За би яг асуу шүү. За баярлалаа ямар гоё юм бэ. Хас өрөөлж юм бэ. Бэлэг бэлдсэн байгаа. Ямар гоё морилон даар шоколад миний дуртай юмнууд шүү дээ. Стак баярлалаа. Ер нь ойр дотныхоо хүмүүсийн ингээд бас хэлж амжаагүй төдийлөн бас ингээд ярилцаад байдгүй зүйлийг бас оны сүүлд ингээд сонсоход хамгийн түрүүнд таны сэтгэлээр нь юу бууж байна вэ? Айгу сэтгэл хөдлөдөг юм байна. Ер нь хүнийг урмаар тэтгэж урмын үгээр хүн услаж байвал улам л за ялангуяа урлагийн хүн байтугай эмэгтэй хүн те хүүхэд хэн байдгийг ямар ч хүн одоо чихэндээ сайхан үгийг сонсож урмаар тэтгэж услагдж байвал улам гоё дийлгэр ч одоо нахиад навч ургадаг ч юм уу те одоо ингэж үнсэлдэг баха гэж би боддгийн. Тэгэхээр дөнгөж сая хасаа бол их гоё урам авлаа. 2020 оны эрч хүчийг бүр дүүрэн авлаа. Гавьяат болоорой гэж тийм. Гавьяат болоорой хэрэг бүр гэж бодлоо. Таны энэ дуу бол яг он солигдох тэр торгон мөчөд сонсоход хамгийн тохиромжтой сайхан дуу. Та ер нь өнөөдрийг хүртэл энэ дуугаа хэр олон удаа дуулсан байдг юм бэ? Тоолж үзчихсэн үү? Тэг ер нь 2005 оноос хойш одоо 2020 он хүртэл гэдэг чинь те маш олон дуулагдсан баха гэж бодож байна. Ер нь бол бас тодорхой нэг судалгаагаар нэг багцааны тоо гаргах хэрэгтэй юм байна гэж бодож байна. Ер нь бол 100 давсан баха энэ дууг дуулсан те. Өөрийгөө ингээд дэлгэцээр ингээд үзэж байхад хамгийн түрүүнд таны ингээд төрөл бүрийн дурсамжуулалт сэргэж байгаа. Юу нэг хөвлж өгдөг вэ тань? Хамгийн түрүү юу буудаг вэ? Хамгийн түрүүнд өөрийнхөө өөг л болж чараашаа. Энэ одоо үснүсээ жоохон засахгүй ягаа гэдэг ч юм уу. Тэгээ энэ нэмэгтэй өглөөд өөрийнхөө гаднах төрхийг ажилтсан юм шиг. За дараа нь яг тэр үедээ яг юу бодож юу ярьдаг байсан юм бэ? За ялангуяа би одоо нөгөө сэтгүүлчний баяртай хамтарч нөгөө Монголын анхны ток шоу Имба энэ цэлигээд тэ нэвтрүүлэг хийжсэн. Тэгэхэд бол бас анх өөрийгөө ингээл хараад айгүй хинээдэг юм байлээ. Юм л бол татаад оччихдаг. Гэлээ инээгээд оччихдаг. Тэгээ ер нь инээ дээрээ бас нэвтрүүлэгт үзэгчдэдтэй танигдаж өгсөн болов. За дээрээс нь Serchmaaгийн одоо зан ааш характер юм нэвтрүүлэг бас харуулж өгсөн болов. Урд нь бол за нэг дуу дуулдаг хүн байна. За нэг их цантай хүн байна гэдэг ч юм уу нэг хүмүүс нэг буруу ойлголттой байсан бол за энэ тэр хүний дотоод одоо мөн чанар зан аашиг бас гаргаж өгсөн юм. Хаалтаар байсан зүйлийг нээж өгсөн юм шүү дээ. Тэр нэвтрүүлгээр дамжуулж. Тэгэхээр бас тийм басны баяртаа бас баярлаж явдаг шүү. Таны инээд бол яа харахгүй цор ганц дахин давтагдашгүй инээд гэж. Тийм үү? Хэлээ зүгтэй. Инээгээ болиа. Одоо шинэ онд таны уран бүтээлийн их төлөвлөгөө юу вэ? Үзэгч, сонсогч олон фэнүүдтэй зориулж тоглолт их төлөвлөгөө байгаа болов. За 2020 онд бол би одоо сая 21 аймаг эх орноо тойрсон гэж ярьсан тийм үлдсэн бас нэг дархан Эрдэнэт Сэлэнг Хөвсгөл гэсэн цөөхөн газрууд байгаа. Энийг дуусгах хэрэгтэй гэж би бодож байгаа. Ягаад гэвэл ажил хийвэл одоо дуустал нь тийм давс хийвэл ууслана гэдэг зарчмаар. За тэгээд хамтдаа бас явсан дуучин гавьяат асаалтаагчтай бас баярлалаа гэж хэлмээр байна. Бас хамтдаа бид хамтарсан эх орноо тойрсон байгаа. За тэгээ 2020 онд төлөвлөж байгаа зүйлүүд маань бас маш их байна. Хийж бүтээсэн зүйлүүд маш олон байгаа. Тэгээд ер нь бол тухайн үедээ бас аюу гоё те. Гинтийн мэдээллээр тийм гинтийн байдлаар сюрприз болгож за ивент үйл ажиллагаа зохион байгуулдаг ч юм уу те. Тэгж бас үзэгчдтэй, сонсогчдтой бас гоё даацтай зүйлүүдийг хийхэн дээр болов. Ягаад гэвэл сэтгэлийн хөрлөөр олон зүйлүүдийг ингэж хийнэ гэж бас ам бас өгмөргөө ямар нэр дэвшиж байгаа шаа. За танд маш их баярлалаа. 2019 оны хамгийн сүүлийн өдөр энэ өдрийг мэдээж мартагдахгүй сайхан өнгөрүүлээрэ он солигдох мөчөд хайртай хүмүүстэйгээ хамт шинэ оноо сайхан ухтаарай гэж хүсэн өрөөё. Урилга хүлээн авсанд баярлалаа. Тэгэхээр өнөөдөр таны дуулж байгаа дуу шиг хүн бүрийн сэтгэл, айл бүрийн хойморс та очиж байна. Тэгээд
баяр дуу хуураар уулзаж бас инээд хөөрөөр бэлгэлсэн танд их баярлалаа. Уран бүтээл их амжилт хүсье. Дандаа тийм гоо сайхан үзэсгэлэнтэй байгаараа их баярлалаа. Маш их баярлалаа. За Монгол орны одоо 408 зохиост байгаа бүхий л сайхан сонсогчид, үзэгчид та бүхэндээ 2020 онд Аз жаргал хиймэр, од хиймэр дүүрэн байх болтугай гэсэн сайхан өрөөлийг өөдөөд нь өргөн дэвшүүлье. За тэр өрөөл бас тавшуулах бай. Баярлалаа.